Хай, би ингээд энийгээ будчих. Тэгээд миний гуаш гуаш. Ичлэг ингээд хийж байна. Одоо би энийгээ дуусгах хэрэгтэй, яаж хийх вэ? Ядаж чиний харахад бодчихлаа л та. Тэгээд надад гуаш чөндөө дундаа байна. Тэгээд бид нар үлдсэн юмнууд өнөөдөр авч чаддаг байхгүй юу? Тэгээд сургууль дадлахад л бор авна. Тэгээд 0 цасны голыг авна. Тэсний гурвалжин гойм авна. Хайц цаваа авна. Бүрч юу лээ. А тийм, ундаа хар шар ундааны талиа авна. Би ингээ бодчихлоо. Бодоход амар хэцүү, миний гар луулж байна. Бараг би хөө 20 30 минутад л. Игүнэ. Одоо зөндөө дахиад 5 охтууд байгаа шүү дээ. Одоо энэ хүмүүс тэнгуут ингээд намайг одоо хоёр удаа гоцоо дөрж байгаа шүү дээ. Юу? Тэнгуут бас охтуудын хувьд одоо юу гэдэг бас сонирхол авч байгаа юм байна уу? Будал. Одоо энэ хэсгийг бодож байна. Одоогийн байдлаар бол би одоогоос бодож байгаа. Би өчигдөр чамтай амар гоё болцсон. А гэхдээ одоо би одоо чиний яг доторх хүний чинь мэдэхийн тулд дахиад нэг болцоо. За, баяртай. Тэгвэл